Намайг Цэрэн Доржийн Сүрэнжав гэдэг. Би 1959 онд төрсэн. 1975 онд Сүхбаатар аймгийн 1-р 8 жилийн 8-р ангийн төгсөөд Улаанбаатар хот дахь нийт ажиллагаа үйлчилгээний техник мэрэгжлийн сургуулийн усан хангам зариутгах татваргийн насосны хөргийн машинистын мэрэгжлээ сурсан. Ингээд сургуулаа 1977 онд төгсөөд нийт ажиллагаа яамны хуваараар Дорнт аймагт ирж Дорнт аймгийн усагт машинистаар ирж ажилласан. Тэгээд усуу гэдэг мэрэгжлийг би Цөөхөн байсан, Цөөхөн аймагт байсан, Эрдэнэ, Тархан, Дорнод, Улаанбаатарт байсан. Тэгээд нутагтай залгаа нутаг болохоор би Дорнт аймгийн сонгон, Дорнт аймгийн усагт ирж ажиллаад одоо энэ нутгийн уугуул иргэн шиг одоо суугуул иргэн болж энд би ажил амьдралаа эхлүүлсэн газар байгаа юм аа. Тэгээд усууг гэдэг мэрэгжлийг би мэдхгүй. Усууг гэдэг мэрэгжлийг бол манай тэр Темст намайг очиход анхны анги нээгдсэн байсан. Тэгээд усууг гэдэг юм мэрэгжлийг бол ямар ч ойлголтгүйгээр анхлан тэр ангид ороод сурч мэдээд тэгээд 77 онд Дорнтын усуугийн давчаа гэж ирсэн. Усуугийн давчаанд ирж ажилласан. Тэгээд цэвэрлэх байгууллагын машинистаар ирсэн. Ингээд сургууль сурсан онлын гэрчээрдээ би давгүй, сургуулаар давгүй төгссөн чинь нэг сургуульд маань анх удаа усуугийн анги гэж байгуулагдсан болохоор үйлдвэрлэлийн бааз таарахан дадлаг хийх, дадлагын төвдөл боломж одоо таарахан байсан. Үйлдвэрлэлийн баазаар сургууль дээрээ. Тэгээд төгсөөд ирсэн ажил дээр ирэхэд одоо мэдх юм маруухан тэгээд энэ л хамт олон энэ л ахмад ажилчдаас би эзэмсэн мэрэгчлээ гэж сурч авсан. Тэгээд бас айх жижиг юм их үл тэр үед л надад байсан ахмад. Тэгээд тэр ахмад тэр үеийн ахмадууд их сайхан хүлээж авч халамжлан хүмүүжүүл намайг энэ ажилд маань одоо мэрэгшүүлсэн. Тэрэнд нь би баяртай байдаг ахмадууд та. Тэгээ манай ахмадууд бол их сайхан зэмлэл магтаал хоёрыг зэрэгцүүлж чаддаг сайхан бурдууд байсан. Ингээл байсан да. Би тэгээ цэрэнгээд намхан нуруутай, намхан зантай нэг бүрээд өгшин. Намайг ирэнгүүд шууд ахлах машинистаар тавьж байгаа байхгүй сургууль төгсөөд ирсэн. Миний хувьд мэдх юм маруухан тэгсэн мөртлөө тэр сайхан буурдын хүчээр би мэрэгчлээ эзэмшээд одоо бол үгүй тэр үедээ бол тэгээд дорхноос сурч эзэмшээд тэгээд би 37 жил ажилласан байдгийг байгууллагатай. Би тэр цэрэн авгаа маань миний туслах машинист, би өөр ахлах машинист гэдээ яддаг байсан. Тэр үеийн ахмадууд чинь бид нарт одоо аль л байдаг, мэддэг, чаддаг юм харамгүй хэлж өгдөг. Тэгээд залуучуудаа их хүндэлдэг, их сайхан бурдууд байсан. Манай намайг хүлээж авсан анхны дарга маань тэр биш гэд хүн байсан усуугийн төвчөний. Тэгээд цэвэрлэх байгууллагын дарга Цэрэн гэж хүн байсан. Тэгшийн Цэрэн гэж өгөн байсан. Тэгээд энэ хамт олон дотор үл төлөвшөж сонгосон мэрэгчлэл энэ хамт олноос л эзэмсэн хүн дээ. Тэргээр би бахархаж явдгий. Тэр үед бол одоо залуучууд тавар байсан. Дандаа л ахмаг насны хүмүүс байсан. Тэднийхээ хайр хүндллийг чүлээгээ, тэднийг ээж хүндлээд тэр хүний хүндлэн гэдэг сайхан аргыг бол одоо би тэр хамт олноос сурсан. Ажилдаа ингээд сэтгэлтэй, зөв сэтгэлтэй, ажлаа сэтгэлээсээ хийж чадах юм бол хамт олон хүрээж авч хүрээж идэл юм байна гэдэг би энэ хамт олноос сурч мэдэж авсан. Нэрийн дурд бол сайхан Үзүү Баатар гээд манай мундаг инженер байсан. Цэвэн дурж гээд олон жил техникч хийсэн. Насаараа л энэ байгууллагад хамгийн олон удаан жил хийсэн техникч байдгийг. Тэгээд ажил мэрэгжлийн өсө гадна одоо олон нийтийн ажил хариуцсан хүчрэхэг эмэгтэйчүүд байсан. Тэнд одоо СБМ ба дулмаа
адиаг тэднэр хүн залгасан би. Одоо сүүлийн үед үлдвэрсний хорон дарга байсан гисхи дэлгэр хүртрээс үгүй сурч мэрэгжилж сурч бас залуу гэх би өөрөө тэр хүн залуу гэхгүй надад бас мэдгүй минь мэдүүлж өгч л байсан. Сайн үлдвэрсний хорон дарга байсан. Бямбагаа цэцэд төлөмбийн төлөө баргаад гээд аймагт анхны одоо тэргүүний төлөө баргаад гэж би болсон. Тэгээд дандаа аймагт ажиллараа тэргүүлж яадаг. Тийм хүн байсан. А Үлзэн Баатарын инженер миний урд жилд төгсч ирсэн байсан гадаадын техникум. А нэргүй инженер гээд бас мундаг инженер байна. Бас гадаадад төгсч ирсэн техникум. Тэгэд энэ хүмүүсээс үл их юм сурсан шүү би. А манай байгууллагын нэг онцлог бол одоо энэ төвлөрсөн гот цорын газрын шугам хоолой. Хариуц одоо инженерийн байгууламж гэдгээр их онцлог байдаг гэж ойлгодог. Тэгээд энэ Дорн таймгийн одоо энэ нийт хэрэглэгч үйлдвэр алган газар орсон суугчдын хэрэгцээний усыг бол одоо тасралтгүй найдвартай ажиллагааг бол одоо бид бүхний үйл ажиллагааг нас шалтгаалж аль болохоор ажиллаад алдагдуулахгүй тасралтгүй ажиллах ажиллагааг бүрдүүлж ажиллаж ажилладаг байсан да. Манай нэргүй инженер бол 77 онд төгсч ирээд энэ ариутга татваргын станцын мастераар ажиллаж байхдаа энэ бохрын шугамын одоо цэвэрлэг угаалгын ажлыг хийх хөнгөвчлөх зорилгоор хоёр араатай машин бүтээгээд бид нар тэрийн тэргэнцэр гэдгсэн чинь машин байсан араатай юм чинь машин штэ гээд тэгдэг байсан тэр. Тэгээд тэр ингийн үед бол одоо носоос тоног төхөөрөмж ажлын гуцаа ачдаг багаачтай тэгээд машин шиг явцдаг нэг араатай тэгээд шуман дотоороо либоток тросто либотка датдаг нэг араатай тийм машин бүтээ тэр үед шинэ бүтээл оновчтой санал гээд тэр үед мандаж л байсан. А манайх бид тэд нэг тунгаагчаа нөгөө буулга компрессор үлээлгэдэг. Тэгэхэд одоо бас нэгний хаамд орцооч л байсан. Одоо тунгаагчаа компрессор үлээлгэжсэн нэг нөхөр маань ороод нөгөө бас нэлээд удаан хугацааны дараа оркестр хугацааны дараа хөдөлгөөтэй орох байтал дорн орчхоо. Тэгээд бид нар мэдхгүй өвд амарчлаа гээд ажилласаа буугаад явчихсан. Контортоо ороод суулцгацсан. Тэгсэн хоёр хүн ирэхгүй байсан байхгүй юу? Тэгсэн чинь настай хүн юм гэж хэвчээсээ. Тэр энэ хоёр яагаад орж ирэхгүй байгаа хаал цагаа халамт нийтгүй гүгэд орсон чинь худаг дотор ухаа алдаад одоо метан гэд хорч юм зохиулчихсан. Тэгэл бид нар чи сандраал байгаа байхгүй юу? Сандраал одоо яана гээл тэгэл дээрэс нь ороод орсон. Тэрийг одоо өөрийгөө хамгаалч мэдхгүй орж байгаа байхгүй тэг худаг дээр тэг орсон хүн өшөө дээр нэмдэ дөрв хоёр хүн хордчихж байгаа байхгүй. Тэгэл гайхаад одоо ус айхгүй тэгэл одоо тэг бохор усанд альчураад үрээл нөгөө дам хамраа таглаад тэгээ нөгөө хүнээ татчих байгаа байхгүй юу. Тэгтэл нөгөө дентрат гэдэг нэг цинкэр эсвэл зэдэг байхгүй юу ариутгад. Тэрийгээ би нөгөө голф барьчихад 20 болонтой эсвэлнээс ухаанд тэр юунд хүмүүстэй усамж үзүүлэх гэж бас цинкэр эсвэлтэй нэг эсэ хийх гэсэн чи ёроол нь хагалахаа голфын тэгэл тэрийгэ дүүрэхгүй байнгээ л сандраад л одоо тэр хурдруул хөвжөлтэйл би тэд дараа нь сууд. Тэгэл одоо манай Сарантвэ гэдэг инженер эсэн гадаа төгсөж ирсэн инженер. Тэгэд хоёр хүн маань ингээд цагаан хөөсээр сагараад л одоо. Тэгэл бид нэр яах ухаана мэдэхгүй юм чамхан шатны мэддэхгүй байхгүй. Дандаа залуучууд настай хүмүүс тэр үед хавар байсан. Одоо Үлзэн хотыг ах байсан, Цэвэндэр жах байсан. Тэгэ Балжирын жалсраа ил оюун хоёр тэгж хортын зохигдсан байхгүй юу. Тэгээд хортын зохигдчихлаа. Тэгсэн чинь нөгөө урд нь орц хэрэг баран зүүн талд орц хэрэг ангитэй. Тэр урд тэгтээ дээр байдаг байхгүй манай ажилчи. Тэгсэн чинь нөгөө сараа маань нөгөө хоёдаг нөгөө спелти нөгөө футболканда цамцандаа ингээ шингээгээд нөгөө хоёдынхаа амыг тавилаад байгаа байхгүй юу. Сандарсан хүмүүс ч одоо хувцсанараа тавьж ш. Лэлчг тэгээ зам руугаа гараад гүрчихсэн. Тэгэл орц машин зогсоох гэл орсын машин чи гайхаад лэлч нүцгэн хүн гараад даллалах. Тэгээд тэр чинь гадаад төгсөн болохоор орс илтэн байсан болохоор дивизийн цэргийн ангид хүргэж бид хүмүүсийн амийг аварчсан шүү дээ. Хоёр хүний амийг.
маш мундаг. Би нэг шүлэг яруу найраг сонирхоод байдгүй л дээ. Тэгээд яахав нөгөө бидний өвгдээд аав ээж маань дээдсүүд маань дандаа нэг юм ярахтаа нөгөө толгой холбож молгож ярддаг. Тэрийг нь одоо бас өөртөө тусгаад тэг байгууллагатаа би нэг байгууллагынхаа тухай дуу хийхээсэн гэж бодож яваад би амьдралын амт гэдэг дууны үгийг бичээд ариун бол ариун баатар багшид аваачаад ихчтэй энд нэг ая хийж өгөөч гэсэн чи хийж өгсөн. Тэгээд би 14 онд чи манай байгуулгын 45 жилийн ой болж ирсэн. Би тэгээс хийдин төчлөө даргатай аваач гэсэн. Тэгээ энэ дуугийн маань өргөжүүлээд клипчүүлээд байгуулга маань хамт олон маань гоё дуулж яваад төл би баяртай байдгаа. Ус өөхт ажилддаг нь Бурмаа гэд нерв хийж байгаа дэтгэртэй гарсан. Энэ ихчүүд хоёр 46 жил одоо насаа ярихгүй ажил насаа харгалзахгүй ажиллаа ярихгүй юм л дотно найзууд байдаг. Надаас бол 5-6 ихч бид хоёр их нандин сайхан үргэж байгаа. Энэ 46 жил үргэж байгаа одоо би их бахархж явдаг шүү дээ. Тэгээ хамт олондоо хайртай би ус уу гэдэг нэрэнд бүр ч их хайртай. Би манай ус уу биш ингээд зургт мурагтаар ус уу гэж нэр гаргахад би сэлдсэн ижил байдаг байхгүй. Манай фишчээсээ ус уу гэхдээ сэлдсэн. Тэр ус уухтай дэндүү хайртай хамт олондоо маш хайртай шүүж хийлээ. Тэгээ та нарынхаа ажил хөд бидний одоо хойч үеийн сувдан гэлхээс уусан ажил мэргэжлийн маань сувдан гэлхээс уусан залуус та нартаа ажилтны амжилт сайн сайхан бүхний дэдик хүсье.